Арай мэд монголчуудаа бодлосрол цуг телевиз Music Box суугаар Canon 2 шоу танд амжилттайгаар хүрч байгаа юм. Харин эхний шалгуураатанд орж байгаа оролцогчид маань ямар ч хөвгөн бичлэггүйгээр шүүгч юм нэрвэг байна. Зарим нэг нь баярлуу, зарим нэг нь гайхшруулж байгаа. А харин дараагийн шатны тэнцэл хэлсэн дөхөв. Оролцогчид өөрсдөөс нь шалтгаад болно. Тэлгүй яах вэ? Мэдээж тэнцэл залуус 150 сая төгрөг болон 5 жилийн продюсерын гэрээнд нэг алхмаар ойртож очиж байна гэж ойлгож болох юм. Ингээд та бүхэн нэвтрүүлгээ хүлээн авч үзнэ үү. Хаврын нарын өрхөн элчээ харамгүй хайрлаж харин комбитан 2 шоуны шүүгчд шоунд оролцогч залууст манд сайн муу мэдээг дуулах сар бид 24 дахь дугаартайгаа ийхүү залгуулж байна. Энэ сайхан нартай өдрийн хамгийн ихний оролцогч бол 51-р сургуулиар овгласан манай шоуны бяцхан оролцогчдын нэг 423 дугаартай Билгүн билээ. Өгөөрдөм хөөрхөн Билгүн хүү маань энэ удаа шүүгчдэд солонгосын алдарт дуучин Рэйни дууг дуулж бас болоогүй клипт нь үзүүлэхээр бэлтэж ирсэн байна. Манай компьютер шоунд Стюарц гэ Google-д хэн дараад байна? Биш Canon дараад байна. Нэг хөөрхөн хүн байна гэдэг. Яг тэрнтэй их адилхан хөхт байна энд. За, Билгүн. За, хаан сурдгоо. Баянгол дүргийн 51-р сургууль. Баянгол дүргийн 51-р сургууль. За, ангийнхын бүгд чамд дэмжиж байгаа. Тэ? Багшны үгжилсэн. Зөндгөө өгсөн үү? Тэгээд амжилттай орцсон байна. Яг энэ компьютер шоу ингээд гарна гэхэд би амар баярлж байна. Тэгээд 15-аас 25 нас эхлэхээр нь жоохон санисан мэт тэгээд өө гэд тэгсэн чинь манай эрхчийн нэг таних хүн энэ шоунд орж байгаа л тэгээд тэр хүнээс чинь 14-өөс 26 насны хүмүүс орж болж байгаа гэд тэгээд тэгэхээр нь очиод тэгээд очив. За камертон шоунд орох болсон хамгийн том шалтгаан нь өрөөлөв хамгийн гүшүүн болох байхаа гэж бодож байна. Өртгөл итгэлтэй байна. Дуусан бүх дуугаараа хүний сэтгэлийг хөдөлгөж чадна. Бодлоо хойд юм яа. Хөдөлгөе чи. Ямар хөдөлгөө? Аа. За чи өөр юм хэлдэг. Би ямар сайн. Би ямар сандарч байгаа шүү дээ. Би ямар орох шүү дээ. Би одоо ямар хөдөлгөөтэй вэ? Бас гараад хөдөлгөөнтэй. Болох юм шүү дээ. Бүтэн за тэгвэл болж шүү дээ. Одоо энэ чинь бүгд болох. Тэгвэл. Аа, ямар хөдөлгөө? За тэгвэл шалтгаан хөдөлгөө. За тэгээд за хийх тийм ээ. Коринг гороо и мэдээтэл адилхан баг. Гүү зүгээр л хамтлын хамгийн хэцүү орлоо. Аа би тэгээс чич чимээ сандраа бай. За чи нар чам дамжиж гисэ. За ура. Би л амжиж гисэ. За. Газам байна. Аа би юу нэг дуусах. Сагансын алдарт дууч Рэйни Лобсон гэдэг үгтэй. Өнөөдөр Сясамийн нөөчи нанан хиндэндэ ижэ уа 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 онэ дотонага ноесамган эчг дондо сарангэ нанан нотке нанан нотке чэба оо чэба Дорога. На нега сенгана. Такума сенгана. Я изен чарам. Бесунда пурсуга опса. На нега нам ужу васа. Но я му дунга мунича. Оноренен. Я бутта пурсуги на ноге. Песунга не муне и сукита, ни сана не мироне, нана натаке, нана натаке. Оно то то нага, но есамка, аджикто но саранге, нана натаке, нана натаке. Нава мазу чино куро мичиро Кино мари даши бай кулупи Нега мари эжуле Аджикто саранхандагу Нану нотоке Босса босса Аааа Мизгүнэ Монго бай Монго бай Сэ За, Монгол тугаар.
харин мянган шүгүүдэн гартаа мэн байсан жирине халуу харин домгон өнөөдөр ихэллээ хатан өмрөх цагаан шүнөр саран зэрүүн хондо халуу яныг үсэлдээ намайган жаргаа харин цаа баярлаа. Дэлгүнэ. Чи бид дүрийг маш баярлууллаа. Одоо нөгөө гурав хав хэлэхэд бас баярлсан болов уу гэж бодож байна. Би өдөр маш баяртай. Чи маш авьяастай хөтлөв шүү дээ. Дуу айн гоё мэдэрч байна. Чиний тэр мэдэрсэн сэтгэлээсээ гарч байгаа. Тэр илэрхийлэл чиний тэр дууны өнг тэр надад өгж байгаа баясгалыг би мэдрээд би баярлж байгаа байхгүй юу? Маш их баярлуулж байна гэж. Чиний хоол очин чи яг үжиглэхгүйгээр хоолон дээр маш сайн гарал дээр нэг юм аюу сайн хийсэн үү зүгээр хэлсэн. Ахын дүү чи 17 наас та одоо 18 нас энэ сарын эсвэл 18 нас дээр залгах гэж байгаа. Зүг 14. А? 14 шүү дээ. Юу вэ? Чи хэдэн он төрсөн? 91 гэж шүү дээ. 98 он төрсөн юм уу? Оо энэ буруу утсан. Билгүн шүү дээ тий. Хөөе. Билгүнээ. Би ч юм уу 14 настай хөвгөтхэд чи гайхамшигтай авьяастай хөвгөтэй. Дээрээс чи өөрийн илэрхийлж байгаа илэрхийлж чинь чиний насных нь байнгүй тийм баялгийлэр чи надад хэцүүлээ. Би амар баярлж байна нэгээ чамайг нааша бид нарт зорж ирсэнд. Тэвсэл баярлах хаач чиний өөр хөвгөт ирсэн. Одоо ахад л юу ихтэй те өөрөө өшөөсөө хөвжүүлэх хэрэгтэй. Зөв хүмүүстэйгээ хамтрах хэрэгтэй. Одоо хоолоо өшөөгөө задлаад амаа ангааж тэгээд Монгол дугаа сайн сурддаг болохгүй бол яг Солонгос дууд уулахаараа чи тэр хэрэг маягийн яг аюу алтайга гэдэг мөртлөө Монгол дууд уулахаараа тэр нөгөө Солонгос дуулдаг байсан тэр юм чи юу саргатгаа гэж чи. Зүгээр юм гин дуулдаг болчихжээ. Тэгээд Монгол дугаа сайн хөшөө яаж өөрийнхөө бэлгүүнээр яаж Монгол дууд уулах байх гэдэг юм хэм маягийг чи өөрөө гаргаж ирэх. Чам тийм аюус байга. Тэгээд бүжигчдийн хоолоос хөшөө илүү хөгжүүлээд гүйцэтгэлүүдэд гүйцэт одоо байна. Тэ? Ариста хөхт байна. Энэ асуулт. Ариста. Чи яаж хийх вэ? Заа, би дүн. Тийм үү? Ахин чамд тийм гэж өгөө. Хоёрцоо гэх юм. Тийм гэнэ. За, тийм гэж. За, тийм. Гэнэлтэй хоёр шоунда. Багтаа мөрөө. Баярлалаа. Эн дүр. За, үзэгчдээ бас баярлалаа гэж хэлээ. Тэгэхээр баярлалаа гэж хэлээ. Миний мөрөөдөл бол би Монгол улсын нэр дэлхийд буюу Азад гарах хүсэлтэй. Тэгэд би дуулаад ерөөсөөр бараг 2 жил болчихсон. За. Тэгэд нэгдлэн айслын монголчуудад орсон. За. Тэгэд харин тэр үе жоохон туршлагатай. Тэгэд ихнэ Ан ависк монголчуудын ихэн бол тань шүүс. Аа тийм. Тэгэхээр зүгээр чам таньж байгаа. Мэдгүй нэг сая таньсан бол мэдгүй байх. Тэгээд би тэр нэг жагт ингээд амар сандарсан бас. Тэгээд нөө бэлтгэл аяг өгөө гэсэн. Тэгээд одоо би яг нэг л юм яаж юм бэлтгэл хамгийн чухал гэдэг юм. Юу гэсэн шүү. Нэг хөө яриас ирээсөө болоод үү, тэг. Харин тийм. Миний бодлоор л хичээсэн үнэлгээг алдар. Нэр өндөрт хүрдэг гэж боддог. Тэгээд манай ээж оро юм хөдөлмөрлөх хэрэгтэй гэж хэлдэг юм аа. За шүүхсгэр гэж нөхөрч ин юм. Тий намайг 17 тэг. Тэгээд би намайг одоо 18 мөрөх гэж байгаа юм шүү дээ. Тэгээд би 14 тэгсэн чинь намайг итгэхгүй. Тий. Тэгээд чамд 14 настай хүүхэд байхааргүй байсан. За ямар юм бэ? Тэр юм хэрэг тий. Ой ой. Бэйч дээр очсон. Манай ч намайг тэнцэхгүй бол манай ихч намайг тэнцэхгүй бол Яс энэ ингээд 9 сар хүрэжтэй. Тэр болтол намайг гэр цэвэрлэх нэгсэн. За түүд ихтэй юу хэлмээр юм. Нөөрэ цэвэрлэлтэй гэж. За за дараагийн шатнд орох юм гэж хэвчээ. За хоёр дахь шатнд сайн бүлээрээ. За хоёр дахь шатнд амин нэ. За амин нэ. За түүд ихтэй надад би ялчих. Хөөе маа түүн юм хэлмээр. Нөө. Өөрө цэвэрлэрээ. За. Тэ. Танд хэлсэн бай. За.
Үнэхээр гайхалтай хүү байна гэж медиаг уулга алдтал дуулсан Билгүн шоуг үнэхээр гайхалтай сайхан эрч хүчээр дүүрэн эхлүүллээ шүү. Дуулсан дуугаа сэтгэл зүрхээрээ мэдэрч дуулсан Билгүн хүү шүүгчдээс дөрвөн тим буюу 500% чанар авч чадлаа. Тайзнаа гарч хүсэл мөрөөдөлдөө хүрэхээр Ним Очир, Оюун Бол, Атан Чулуунаар араараасаа шалгаруултанда орлоо. За хараа зэрж байгаа байлаа. Хараа зэрж байгаа. Хинтийн аймгийн зэрж байгаа. За хинтийн манай авиаслын нэг залуу. Хинтийн аймгийн авиаслын залуучуудын нэг төлөөд бас хэмлээ. Ним Очир. Ним Очир. За Ним Очир нутгийн дэглэн мэдчилээ. Хинтийн чүүдээ Нямка Андерсон байна. Би чамд чиний хүмүүс мэдчил чинь. Тэнд гоё цогтой мэдсэн. Нам хинтийн хүмүүстэй энэ төрөө мэдүүлж шалаа. Кино орлогын дээдсэр бол энэ жүжигчний ангисар. Оо за жүжигчний хэн багш аа ингэв? Цэрэн дав багш. Оо цэрэн дав. За багштай юу хэлмээр вэ? Хайртай шүү. Хайртай шүү. Чи яаж чам бац хийлээ юм яа гэж. Ингэ зүсэн тий. Энэ юу шүү гэдэг? Лаг шүү. Лаг шүү. За бүгд энэ өдөр мэндийг хүргье. Мен энэ өдөр мэндийг хүргэе. Чам дэмжиж байгаа юм шиг байна уу? Оо байлгүй хат тий. Найзууд. Найзууд, гэрийнхэн. Найзууд. А найзууд одоохондоо байх. Тэгээ. Банда энэ дэсэл би бодохтой юм жад. Найз хүн болоо гэж бодсон залуус ярьж байгаа да. Аа үгүй дээ. За ямар тул болгоч вэ? Бэлтгэл хангагдсан. За файл авсан. Дуучимчгийн сүүлийн сүүлэнд болж. Оо за. Хинтэй аймаг зүрх камертай шоуны цаг бүр хэрхэн мэдсэн бай. Маш их нэг өсөл бэнтээс хоёр хөтлсөн. Наа за. Өсөл ангийн мөр хөт. Аа за. Илүүзээ гэдэг хөтлсөн. Тэгээ бид камертай бол битэй хэлсэн. Хинтэйгээс. Аа за. Хинтэйгээс хоёр л хөтлсөн юм даа. Хэлж өрхөн байна сандарч байгаа зүйл. Одоо мэдээс кино орлогын дээр зүйл хоёр та. Би сандрахгүй байна гэж бодож байна. Ямар нэг болж байгаа. Бацуухийн чиний төлөө. Чиний төлөө. За энийг хийний төлөө болох уу? Чамда хайртай гэдэг. Энэ хэлэн байж одоо би шивний. Чанга тирээд чинүүдийг минь. Игцлэн байж зөөлмөнсэж. Сандарч байна. Аа зэрэг. Багцэр сандарч байна. Яаг сандраа юм бэ? Өө багцэр гэн чи тэгэл арилч. За амжилтсэн. За баярлаа. За. Орох уу? Ара. Сандраа л байна ч. Харин. Сэмэ. Сэмэ но. За энэ очир. Бичүүгийн сүлжэлсэр. А. Сүлжийн зогсоол тий. За. Харин натуулны сарын хот дээр гинээ цас бороорд шивэрлээ чамаас ирсэн дуудаа сэтгэлд итгэнэ зөөлөн байлгүй эксгэлнэ. За баярлалаа. Ямар ч чиний вибрац бол айгүй тийм хитэрсэн вибрац байна. Тэгээ вибрац юус таалагдахгүй. Ийм вибрац бол саяны орж ирсэн 100-80% чинь шиг вибрац хийж байгаа. Хүн болгон өөр биш, ийм очроод биш. Вибрац бол бас өөр байдаг. Тэгэхээр цаг тодорхой анаас үүдэх юм байна. Гэвч энэ уур дутагт чинь дэндүү хүнд өрөөж дулсаар байгаад одоо бичүүгийн ням очр болсон байхгүй. Яг ням очроор дуусах хэрэгтэй. Тэгээ өөрөө өдөхгүй дүү тийм яг өөр амьдрал үзсэн царай гаргаад оо нэг ч тийм хотлаа тийм нөгөө зохиомол зүрх ингээд гаргаад байна. Одоо чи өөрийнхөө нэг дуулах гэж үзв тийм. Энгийнх нь үнэн сэтгэл минь хадацтай ичи минь надтай ганцхан юм шүү. Хари хавгэр намайг бүвэдэг хатэрэж ахын бүгэв яг болдог хэлсэн нөгөө дутагчаа сая давтагдаа гараад ирлээ. Бид нэр нэм очир гэдэг хүнийг хармаар болохоос биш бичүү хэр дөрөөж юм гэдэг нь бид үстэл сонир биш. Тэгээ шууд үгтэй хэлээ. За миний хувьд бол үгүй. За би үгүй гэж. Аа учтай. Үгүй. Дэвтрүүлгийн ерөнхий бэлтгэгч залуусын анхны брэнд D-Hor. Нууц. За сайхан амарсан уу? Аа сайхан. Дажгүй юу? Дажгүй. Хоолоо дажгүй үстэй. Дажгүй. Ямар дуу тавьсан? Бацгийн чиний төлөө. Чамда хайртай гэдгээ.
энэ хилэн байж одоо би шивнэ. Чанга тэврээд чинүүдийг минь игцлэн байж зөөлөн үнсэж хайр дүрлцэн хар цэг тань мэдэрлээ. Үргэж хайрлан ширтдэг нүдийг зөөлнөөс зөөлөн үнснээн үнсэх тулсан хайраар гэрэлттэй юм шүү зүрх минь. Одоо сургуультай те сургуультай нэг урлагийн үйлсэд ингээд ороод ингэх юм болоод наад чинь гайгүй явна ингээд болоод хойхонд болоод байна. Нэх аа тэгсэн ингэсэн байгаа гэсэн тэгээд хилээд ахсан юм байна. Гэхдээ энэ шоунд бол чи тэнцэхгүй нэ. Миний хувьд бол бас тэнцэхгүй гэж. За ингээд би тэнцүүлсэнгүй. Би бас тэгээд уучлаарай. Баярлалаа их та. Нэвтрүүлгийн ерөнхий өнцгөгч шопингийн гайхамшигтай Макс Молл. Түгээд үзэгсэн ба чиминирээд Ашпин чулуна. Чиний энэ дээр амжилтуудыг харж байхад сагсаар 1-р зэрэгтэй, гар бөмбөгөр 2-р зэрэгтэй гэж байна. Гэхдээ давуу тал нь энэ дуусахлаа. Аа. За миний бодлоор бол чиний авиас спорт тал руу илүү авиастай төрлөөс их авиастай юм болоо гэж бодож байна. Дуулсан дээр чинь бол би чамаас чамд одоо шиг би спортын айл зэрэг өгөөч гэвэл би дуулсан дээр чинь чамд айлч зэрэг өгмөргүй байна. Тим хэмжээнд. А чи дуулдаггүй бол дуулдаг. Найз нөхдийн өрөөнд, гэр бүлийн өрөөнд, тэгээ ойр дотныхны өрөөнд бол дуулна. А танд зах зээл мөнгө төлөх хэмжээнд та дуулахгүй бол үгүй гэж тим хариулт. Тэгэхээр миний зүгт бол тэнцвэлгүй. Тэгээ би ч гэсэн мэдээж таадаг. За яг уучлаарай одоо ингээд миний хувьд бол тэнцэхгүй. За ингээд 3 болчлаа, 4 болчлаа. Яа. Тэр сандраллаа. Сандраллаа. Тэр хасны өмнө хөлийн дөлгийн биш юм шүү. Юу вэ? Түргэлээ, түргэлээ гэсэн. Түргэлээ хөнгөлөхгүй дээ. Билдэгтэй зүгэн чи юу гэхээр хангац юм шүү. Би тэрийг бас тэнцэр билдэжсэн. Тийм. Тэ юу юм шүү. Юу ч юм уу. Яг одоо нэг дуучин үг дуурайж дуулахдаа тийм өөрөө дуулах гэж байна. Өөрөө дуулах зүг үү? Үзэлсэн тэгэхээр чи яа гэсэн чи ярина хүн дуурайж дуулаад байгаа гэж ажлаа. Яава? Жаах юм. Өөртөө ихтгэлгүй дуулж байна. Өөртөө ихтгэлгүй дуулж байна. Жаа дуураа. Хиний дуурайч ба бас яагаад хүн дуурайч ба? Бацхгүй дуурайс. Оо, бацхтай тийм байх юм. Би чанд хэлээд орхосоо сандарна гэж байлдсан юм шиг. Энд чинь бас энэ чинь хэд хоног энд бас ингэ хөдөлсөн тийм үү? Энд ярьцсан. Ороод болсон болох процесс нь ойлгоцсон юм хэлээд. Сандарч хэл. Сандарга. Юу ч болохгүй сандарч гэдэг нь яасан? Сандарчлаа. Сандарчлаа. Дад бол камерт дээр шоунд үлдсэн. Үлдсэн оролцогчтой юм шиг. Тэнцэн дээр оролцоо гэж хэлнэ. За, амжилт хүсье. Сэтгэлээр битэн нараа. Тийш үү. Оролцогч оролцогчтой бүгд нь амжилтсан да. За, цугаар нь. Цугаар нь чи цугаар нь орох юм. Шүүгч Ганагийн Камертон 2 шоунда тавтай морилно гэсэн чихэнд чимэгтэй үгийг шалгаруултанд орохоор ирсэн залуус бүгдээрээ сонсхийг хүсэж байгаа. Оролцогчид маань сэтгэл хөдлөл сандрал гээд аар сархан алтанаас болоод сонсолгүй замын дундаас шоуга харамсалтайгаар орхиж байна. Харин дараагийн оролцогч 443 дугаартай Алтан од тайзан дээр ямар нэртэй од болон гялалзах болоо. За, Алтан од маань нэгэнд од болох гараагаа эндээс хэлж байна. Юу гэж хэлмээр байна гэж хэвчтэй. Энд бид анхаатаа орж байгаа чихэд чих юм байна. Тэгээд энэ дон зин зэрэг анхаатаа орж байгаа. Юм аа хурдан тамир орж байгаа. Тэгээд энэ одныхын чинь бүгд дээр юу? Одны юм, одны хүмүүс одны юм. Ямар ямар хүмүүс вэ? Юу байх юм уу ах гэсэн бай. Тэгээд юу юм бэ? Үчигтэн дээр яхаар санд хөхөл хөөж сонсголоо. Тэр юу давтих та. А тийм үү? Тийм. Үгүй ээ. Тэгээд амын зүйл нэг шиг их гэсэн шиг. За замжилт шиг.
хоёр үгтэй ишлэн шүү. Алтан одоо. За алтан одоо ямар дуутай ирсэн? Нүлэнсэн арч. Нүлэнсэн арч. За. Йохо. Нүлэнсэн арч жоох юм бид хийн үлэрч. Нар луу гарч нэмсэглээрээ. Алтан нар гэж аруу мишээч. Аргатан дуулахыг нь сонсоорэ. Хүсэл мороодлоо бидийг орхиорэ. Гол нь алтан одоо чи муу дуулж байгаа болохоор чиний хийж байгаа хөдөлгөөн чинь бүгдээр хиймэл байна. Хоолоо чинь юу ч гарсангүй ерөөсөө жингнээл хашуулч хоолоо чинь хоолоо захиж сурдаг сурдаг байдаг хөхгүй яаж гаргуул би энэ хоолоогоор чанга дуусах уу яаж гаргуул би аяхан болох гэдэг хоолоо захирч чадах тийм мэдрэмж дууч хүн байх хэрэгтэй чи бол яг тэрэн дээр ерөөсөө мэдрэмж аягүй бага тэгэд өнгөө гаргахтаа хоолоо чинь хурч муутай. Тэгээ сайн өнгөө сонсдгоо. Дууг яг сэтгэл зүйнхэндээ яг өөрөө дуучин үнээр гэж мэдэрч гаргаж чаддгүй. Нэг ийм талууд ажиглагдчихэ. Чи яаж хичээсэн энэс өшөж чанга дуурч чадахгүй. Бүр аль чи бүр харай даа. Яа чи одоо тэгвэл жоон чанга чанга хамгийн чангаар дуу. Ингээд дуулах. Ухаалт. Аш жоох юм би хүлээж. Тэр хэлсэн шүү дээ. Одоо ингээд нөлөөсөн аш жоох юм би ингээд чэг нөлөөнсө арчог минь битгий гэдэг нь одоо энэ ингээд ингээд удирдах чадахгүй байхгүй. Тэр чинь чиний буруу биш. Чи ингээд яг дуучин хүн гэдэг бол яг нөгөө байгласаа заяасан урлагийн одоо ийм аюултай байх хэрэгтэй гэдэг юм дээр л гацч чадахгүй. Чи яг уул уурхаан чиглэлээрээ маш сайн сураад Монгол улстай хэрэгтэй болсооч надад чэ гэж үсэн. За миний үд хэлцгүй. Уучлаарай. Би бас хэлжүүлэх бай гэж байна. Баярлалаа хатаа. Энэ удаад алтан удмын тайзан дээр нэр шигэ гялалзаж хараахан чадсангүй. Гэхдээ зүгээр дээ. Чи өөрийнхөө сонгосон мэрэгчлэрээ амжилт гарган улс их орондоо алт мэд хэрэгтэй хүн байж од мэд гялалзах цаг ирдэн гэдэгт итгээрэй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төлөгч залуусын анхны брэнд D2 шопинг хийх гайхамшигтай Max Mall Sound of Mongolia. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төлөгч шопинг хийх гайхамшигтай Max Mall залуусын анхны брэнд D2 Sound of Mongolia. Шоуны тайзна 670% дугаартай Балжин нэмийн гарах хэлж ирлээ. За намайг байсаахны Балжин нэмтэг ахаа хот төрсөн одоо малах төрөлд амьдэрдэг. Цойдор гээх сургууль эстрад бол ач бэлтгэл курс. Одоо сүүлийн дугаар чинь юу? Тий. Би анхдаа нарч Milky Way гэдэг хамтлагтай. Milky Way гэдэг хамтлаг. Одоо энэ шийдэн орон бүтээл шин шинэ. Шин шинэ орон бүтээл байгаа байна. Тийм. Аа нөө урлагийн юм. Яруу нэрч хөгжмөн зохиолч баяр сайхан гэдэг нь тийм. За аахан дуунаас нь. Манай аавын дуу бэшт миний ихтгэн шүү дээ. Сэлэн аймгийн хуучнаар найрамдсан сангийн аж ахуйн маань сум сумын сүлд дуу гаргаж ирсэн юм. Аа тийм байна. Тэгээ чи өөрөө дуу зохиож байсан уу? Би өөрөө цоох гэж оролдож үзэхдээ яг тэрийг яг тууштай байж өөшөө өөр ажилт. Одоо хэвчтэй лээ. Одоо 17 настай. Одоо жинхэнэ шатчихын уулаасан дээр явж байгаа юм шүү, тэ? Баярлалаа. Баярлалаа. Яа дээ лээ дөрлөөр болоод байна. Сандраа байгаа юм уу? Үгүй ээ, зүгээр. Зүгээр биш тэр. Соёсоо ойтой дээ. Санаа зовхоч. Соёсоо ойтой дээс бас орж ийн. Тийм байна. Тэнцэл гарч ийн. Юу мэдээс тэнцэл. Тэнцэл гэсэн. Үгүй ээ, тийм ихтэйгөө зөвхөн шүү, тэ? Ямар дуу болох гэж байна? Мөрөөдлийн цасаа. Мөрөөдлийн цасаа тэ яас хөрх хөхтэй байна зүгээр лээ. За чи өөрөө нэг үгээр илэрхийлээ. Юу? Тэ. Юу нэг жаргалтай. Жаа. Зүгээр жаргалтай л зүгээр жаргал. Жимсэр. Жимсэр үтэй. Улаалцсан. Аа. Улаалцсан. Өгтөө та ангила бүхэнд Milky Way явдлын улаалцсаныг танилцуулж байна. За сандрах одоо бүх юм ойлгомжтой шүү дээ. За. Үдүүд. За баярлалаа. Сайн уу? Сайн. Сайн тааш үнэн.
Үүлийн гэл баанд Сувдан сондорт Цасан хатамен Сортхайл үнхүл гэрээ Салихтах туулан ирхээд Хүвчин дэлхийн хүмүүн байсна Мөрөдлийн цасан хатамен Мүнхийн цаан хадагтамен Мөнгөн өвлийн сорон билээ Мөрөдлийн цасан хатамен Мүнхийн цаан хадагтамен Мөнгөн өвлийн сорон билээ Жаурдай шүний Болсон болсон. Гоё нь гоё. Ваа. Йоо. Эчүү. Тэгээд гана ямар байна? Тэнер. Ха? Чон гошас. Гошин сүртэй. Гошин нөх гошин сүртэй юу? Аа хоолойны үед байх байна уу байна. Үзүүлэх гэсэн юм аягүй гоё үзүүлж инж. Гоё бие суул тавьж ийн, хоолойгоо гаргаж ийн те. Тэгтээ яг зарим нэгэн жоохон өнгө алдсан углаа гүйцэтгэл нь жоохон дутуу байсан стоц бол. Тэгээ чамаг яг boy band-д ороод яг тэр хим маягийн дуунууд дээр яаж дуулах юм санахгүй байна. Тэгээ бол өнөөдрийн байдлаар бол дунд ажиггүй ачтайханд үл. За тийм үгүй. Тийм аа. Тийм аа. Бачнам шийдтэй билээ. 17. 17 болж юм. 17. Тийм ээ. Тийм ээ. За би бас тэнцүүлж байна. За ингээ гэвэл шоон даа. Тавтай морил. За. За. За хийж хэнтэй үнслэв. За баярлалаа. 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 Үнэхээр баярлалаа. Би чиний үнсэл баярлалаа. За тань ч гэсэн баярлалаа. Чүгт нь юу гэж юм бэ? Гэтэ би яг хэснээр болж байгаа юм чи тээ. Нэг сар үнсгээ амсгаа аваад тэгэл тэний авшрал болсон. Тэрс аава хүн дэнд хайртай шүү. Тэгэл ээжээ хүн ч гэсэн дэнд хайртай шүү. Тэгээ хоёр төлөө хичээл дүн амжилт хүсье. Тэгээ тэгээ та. Тэр манай 4 дугаар ингийн багт үсээ яг тэкондэр болсан юм байна. Тэр дээрээс нь гахаан тоор болсон гэдэг. Яасан? Өнөөдөр гахаан тоор болсон. Гахаан тоор. Ахаа. Манай гахаан тоор болсон. Гахаан тоор болсон. Аа. За. Зөв чимэлтэй гахаан тоор болчиход чи юу гэж бодсон? Манай балж юм чи өөрөөр дэрчээр бүх хөдөл нь балж юм балж юм балж юм гэдэг байхгүй тийм. Балж юм биш үү тийм. Багш нь үгүй. Багш нь ч юм тэр их зүйл үүсэв. Багш зөвлөө өгсөн. Тэгэхээр манай мэрэгжлийн багш чинь Оросд яг стратегийн чиглэлээр суралцаад улаан төлөө одоо сорилт хийсэн бол урилгаар мэрж багшлж байгаа юм байна. Ариун бол гэдэг. Ариун бол гэхээр багштай баярлаж явдсан шүү. За, гол бич яа тэр юм за. За. За, мөжигс багш. За, хоёр дахь шатны дээр үзье. За. За, чам зүгт бас те шүүгчнэр хэлсэн баг те. Би манай мөж хийсэн те гадах имиж дээр бүх хүмүүс их ажиглаж байгаа шүү. За. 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 Дээш. Дээш. За. Баяр хүргэе. Камертан 2 шоунда тавтай морд болчих юм а. Чи ямартай ч шүүгчдэд өөртөөгөө бүхнийг харуулж үзүүлж чадлаа шүү дээ. Өнөөдрийн байдлаар дөрөв тэнцэн гэсэн хариуг бид сонслоо. Дараа дараагийнхаа шатнд энэ амжилтаа баттгаж, амжилттай оролцоорой залуусаа. Шоуны маань 24-р дугаар болж юм дашним давхцсан сайхан өдөр болж өнгөрч байна. Учир нь дөнгөж сая тэнцэн гэсэн мэдээтэй тайзнаас болсон болж юмын араас дашним, инх баяр, ядам, шижир болснаар гарлаа. За өнөөдөр манай шоунд ямар дуудаарсан? Камертан хэн зүйл дуугаар хэлсэж байгаа. Тэр дуугаар хэрэг сайн болсон. Дүгнэлийн болсон. Энэ зурдан тэнц оролцоод орж ирэв. Аа, тийм үү? Орч сайн юм даа чи. Оо, орхон юм хаана чи. Ахаа, тийм тийм сайн. Бай шагнал. Сайн. Тийм. Чим хоёр тавсан. Аа, чим нэр тавсан. Үгүй, төлхөн болсон юм байна. Тийм. Багасаа дуу. Багасаа дуу гэсэн. Тэр энэ дэс яриа бичих юм уу чиийс тэг яриа бичих гэдэг. За дуу гадаа тийм даваа юм болоо гэж. Тэнд чи зүгээр л нэг хүний нэр хэлсэн баг. Ямар нэр вэ? Бомцц гэдэг. Цаар гэсэн. Бомцц гэж нэг юм байна. Тэгээ бомцц гэдэг. Тэгэл ингээд байна. Тэ. Зөөр. Тэгэл л. Цэр яа. Тэгээ юм баг. Баг. Бама бама гэж тийм багхгүй. Бомцц юу вэ? Дүрсэгч нэг. А бомцц юм комбэ. Аа. А ямар нэр вэ? Тэр нэг жил юм байна. Аа. Яа. Аа. Баг нэ. Бома. Хайц. Асуу болчих. Тэгэхээр хайр. Тэгэхээр нэрлэгсэн юм ирсэн хайс юм гэдэг үзэж штэ. Бомбаа мөн тийм лээ. Шижир бол. Шижир.
Бумаа шийдрэгч ч чамаага камертаа хоёр шоуг нэг сайж юм шүү гэж. Намайг харж байвал тэгээд надтай холбоо өгөө. За ямар тоо үйлцэн бэ? Чи нэр их хөтлөө илгэндээ наасаа. Өвш өвш 11 гээд нөгөө тийм лимонс яах буйна гэх нэг хоёр. Тэгээд тэрний нөгөө хотын голч. Өөрөө юу нэвэст гэж бодлоо. Өөрөө нэвэст гэж бодлоо. Өөр юм үүдэгчтэй юм шиг. Үүдэгчтэй юм бол ярмаар байна шүү. Намайг дэмжээр байл гэж хэлээ та. За. За чи өөрөө амьд нар төсөөлөв. Ямар амьд нар? Гэхдээ гэрийн тижээр амьд. Гэрийн тижээр амьд. Манай найзууд намайг ер нь бол нохоо гэж хаалхаг дуртай. Ийм нохоо эсхий их газар нохоо хань нэг хэрэггүй мэрэггүй гэж шаалх дуртай. Гэхдээ нохоо биш юм гүлэн мүлдэг хөөрхөн амьд гэж тэр бодсон даа. Нэгдүүтэй амьд. Тэгээ найз нар ч яаж камертаа юу дөрөй гэсэн чи нохоо их газар эсвэл шиг. Нохоо гэж тэг чийсэн л дээ. Тэг чийсэн. Амьд. Чиний мен царай ваа ваа саа рангафагаас тотхон харагдах биштэй чиний саран очныг эгүүлж сайхан танилцаан чиний мен царай ваа ваа сайхан баахан нүд тотхон харагдах зум билгэд. Сайхан баавга. Сайхан баавга гэсэн үг яач. Тэр хамаагүй. Тэр хамаагүй. Эхний баг дээр чи өөрийгөө харуулсан байсан юм аа. Хэндо? Би нэг альтруус шиг хилээл баг. Дуучин хүний хайчуд бол дууч биш юм. Болд хүний хайчуд бол дууч юм байна. А тийм үгүй. Үгүй. За би бас үгүй ээ гэж. За инквайра чи хэмцгээ. Хэмцэн зарц. А баярлалаа. Электродгийн нэгэлтгэгч Sound of Mongolia. За ядам ямар дуутай ирсэн? Мартагдчихвийн амар киноны дуу найзуудаас. За, за зөвхөртөө. Нар сар та хансаж нэндэн дурсам цэргээ. Намрын сайл хүлээж найзуудаа санана. Иргээх орчлонгийн хуудсан өнгө нимсэн андууд. Их шиг дуутай мөчүүд бидний хөглөн. Ургах нарны өнгөтэй дурлах харин илчтэй үерхэж даасан андууд дуулах хүсэлнийг тээ дуутай өдрүүд. За баярлаа. Одоо тэмэр чи гайгүй байна. Гэсэн мөртлөө чи хэмжээ байхгүй. Ритм ерөөсөй байхгүй юм чи нөгөө ар арыг чи ритм явсаар сүулдэнг хоорондох дууны дараагийн мөрний эхлэх тэр гоё өвчн төгсгөлн ингээд гоё байхгүй. Дараагаас нь дараагийн мөр эхлэх тэр хооронд хугацаа анч бүгдээрээ дандаа хэмжээгүү. Дараагаас нь ингээд яарад яв. Ахынд сургуулаа төгсдөө ямар ч дуугар хичээлээр. Тэгээд болтой ахынхаа хэлсэн зөвлөгөөг сайн нэг сайн хагаад өөрийгөө тасч чадвал чамд бол эвлэхгүй гоё дуу хол бол байгаа шүү. За. За. Өвтөдгийн ерөнхий бэлтгэгч Зинда Цэгийн маань оюуны татах хүч. За дуу. Найз минь чамдаа би энэ дуу зориулъя. Нар шиг гэрэлтээ залуу насны тухай. Найд өөр итгэл сэтгэл хүсэл мөрөөдлийн тухай. Нандын сэтгэлийн айлхуу дуу дуулъя. Найд өөр итгэл сэтгэл хүсэл мөрөөдлийн тухай нандын сэтгэлийн айлгодогдолё. Яаж вэ? Чиний гол юм чи нөгөө хөгжмөлөг юм нэрсээ байхгүй байхгүй. Дуугдуулын гэдэг чинь нөгөө айлгог хүмүүст маш гоёор хүний чихэнд аваач чи ингээд гоё өгөхстой. Тэгээ тэр хүн чиний айлгоо чихэндээ аваад ямар гоё дуулж байгааг сонсох хэрэгтэй байхгүй. Тэгээ чиний тэр үг хоолой өнгө гаргаж байгаа байдал за тэгээ тэр хөгжмийн хэмжээ гэх тээ ритм энэ болгоом чи бүгдээрээ утмаг байгаа учраас шайгуудын замбраагүй сонсголгүй өнг алдчихлаа. Тэрөө чи сургууль хийхээр бол хөгжмийн ритм хэмнэл а тэгэл бууг яаж амжилуулах хэвээр бэ? Хөгжим гэж юу юм бэ? Яаж сэтгэлээсээ дуулж
босох вэ гэдэг тал дээр илүү ажиллах юм бол өвчин үүдийг ойлгох бол. Баярлалаа, баярлалаа ихтэй. Нэвтрүүлгийн ерөнхий гэрчлэгч залуусын анхны брэнд Дихор. Баа ташны маа хамаг Монгол коллеж сурдаг тий. Чи хэдэн настай вэ? 18. За ямар дуутай ирсэн? Болтахын хос гэрэлт. Хос. Аа. Болгосон юм хөндри. Оо за. За. Хөх толвт. Аа хариус уулах юм уу? За. За чи дуулчих. Ортын дууны үеийг шуурхай. Тингэрт хос гэрэлт их одод би. Атас тат цагаан өнгө гэрэлт одон чиний. Холоос жамаа хайрлах гэж харамсаад. За ямар ч шоунд ирсэнд их баярлаа. Тэгээд үргэлж гоё дуу хуртай хамт байж байгаарэ. Ташны гэр гар ус гарахгүй шүү дээ. Би яг тэгж л ойлголоо. Яг дуулах хүн чи яг өөрөө одоо ингэж бой банд ах хүн өөрөө хүнд гар ус зурдаг хүн болох байхгүй. Бид яг тийм хүнийг л гаргаж ирэх гэдэг. Чиний дуулж байгаа бол яг л одоо хүнээс гар усыг авдаг, гоё дэмждэг, дуунд хайртай, дууг сонсоод өөрөө тэр дуу хуур шүлгээс үлгэр дүүрэл авдаг. Ийм л гоё зан. За. Яг өөрөө дуулах хэрэг чиний хоолойно бол хөрөмжгүй. Сонсоход муутай. Хоолойгоо ингэж хоолойны сонсох шүү. Өнгөний сонсох. Тэм учраас боломжгүй заяа. За ахын дэ ажилласаа хийгээрээ амжилт хүсье. За уртсан их баярлаа. Баярлаа. Амжилт хүсье. Торгон дивжээ. Нарамэт байстаг би моо. За яасан? Та ороод нүлээ сандарлаа. Шүтэж явдаг хүнийхээ урд гарсан ч яг өөр ирэхгүй сүрдтээм бай. Өөр за дэмжижс найз нартай юу гэж нү? Найз нар чи юм дэмцсэн юм уу? Манай найз нар эрэхтэй чуд нь бол дэмцсэн, эмэгтэй чуд нь бол ер нь их бассан л да. Бассан ээ чи. Баан харамсалтай байна. Харин. За за за. Яг үнийн нэг замын үзөв. Орчууд ээ тий. Өшөө чамд өшөө зөндөө одоо шавуу таарна тий. За төгөл хоёул камертаа хоёр сак гэд нэг хэлж. Камертаа хоёр сак. Балжин юм маань булган сүултэй байсангүй юу? Алисвэл залуус маань бас л сандрал гэсэн айдастай нүүр тулчих уу? Араараас ороод тэнцгөө гэсэн мэдээтэй гарч ирлээ. Өөрийнхөөрөө үгээ бичиж өөрийнхөөрөө аяа зохиочдог шаггүй нэгэн авьяастай канат буюу жигүр яг одоо тайзнаа гарч яг өөрийнхөөрөө дуулахыг харцгаая. За үзэгчдээ камертаа ершөө үнэхээр амжилттайгаар явуулж байгаа. Та бүхэн суугаа битгий солиорой. Бидний энэхүү шоунд оролцож байгаа 724 залуучуудаа сонирхолтой хөгжилтэй тэгээ бахархмаар ийм сайхан залуучууд оролцож байгаа. Өнөөдрийн бас нэг онцлог оролцогч бол 468 дугаартай. Өнөөдөр төрсөн өдөр нь болж байгаа. Нэгэн залуу байна. За таны үрээ. За төрсөн өдрийн мэнд. Тэгээ дээр нь ийм сайхан залуу төрүүлж гүсэн. Ээжтнээс төрсөн өдрийн мэнд үрээ. За бас аатнаас баяр хүргэе. За тэр хоёрын хамт исэн тэр өдөр их гоё юм байна. За. За. Өөрөө танилцуулъя. Наа канаддаг. Би 468 дугаартай оролцогч байна. Хин гэнэ? Канад. Канад. А юу суудагт танаар ер нь чиг үгс. А чиг үгс нэ хаан хаан казак нэр. Казак нэр тэ нутгийн аймаг. Нутг хот. Хотод аа үгүй юм бол үлгээ. Баярлалаа. За камертай энэ шоу тэр их бэлдээ. Зэр бэлдсэн бах уу? Бэлдсэн бах аа. Хангалттай гэж бодож байна. Аа бэлдсэн бах хүн чи өөрөө мэдлгүй юм яваад идэм болох гэж бодохгүй. Бэлдсэн биз дээ. Бэлдсэн тэ. Камертай энэ шоунд бол хит таймлаар хандахгүй. Энэ бол тэ нэгэн том шоу аа. Ямар гол болох вэ? Би айны шоу гэж ирсэн. Бас тэр нэг концепт тоотай байсан. Аа зөв. За за, амжилт хүсье. Баярлалаа. Чам боломж байна. Баярлалаа. Бокс, карате. Хэвчээлт юм уу? Байсан. Байсан үү, тэ? Чи үг ай зөхөд юм байна, тэ? Чаддаг хүмүүстэй шүү дээ гэж хэлээ. Аа хаяа өөрийнхөө ороо зөхөөд. Өөрийнхөө ороо. Тэгээ үгээ бас өөрийнхөө ороо биччихнэ. За ямар дуутай ирсэн? Өнөөдөр айны шоудыг болно. Бас нэг казактаа ирсэн байна. За энэ шоудаа дуудагч. Айлын дуулагч нэмэн хоолоотой. Адилхан өнгөөр уянлан гангнаа. Аалаг нүдний сор мус шиг идэрвэ. Аглаг талтэй гүр шувууд буцлаа.
За. Амраг мэ. За. Болно болно гарчихсан. Тийм. А, ер нь дэ казак ард түмний дөрөв их гоё аялуулаг дөрөв өчтөр урждгийн юм 3 4 зарлаж гарч ирсэн. Тэгээд нэг өөр ингэсэн их гоё өөр зайтай байдаг тийм. Тэгээд бэлдэж ирсэн байгаа. Тэрнээс нэг дуулаад зүйлчихгүй. Мариам жагор деген орыс қызы 16-17-ге келген кезі Қазаққа дудар деген қашық болып Сондағы Мариямның айтқан сөзі Дайл. Хая, чи нэр, яя. За, Каната, чи холо чин бол дайжгүн бо? Олон задарсан байна, милин бас дуул гэж, дуу чин болох гэж, ирмэлцэлдэй байгаад чин баярлаа гэж хэлсэн байна. Хоёрт нь, дуу гэдэг чин нотноос бүрдэдгийг. Чиний үг болгон чин нот гэсэн үг. Тэр зарим чи үгэндээ нотоо ингээ хайчаад байгаа хөөхгүй. Чи төгслүүд ингээ дутуу яадаг хөөхгүй. Айлан дуулах чиний минь хоолойтой. Ингээл адилхан өнгөөр уянглан гаангна. Ингээ хайр байгаа байхгүй. Энэ болгон чи өөрөө ингээд аятай. Учираас дуу заавал ихэндээ аятай байхгүй. Төгсгөл нь өрхөний аяа байхгүй. Тэмж бүх юм ингээд жиг дуулахгүй. Маш замбрааг хайнг дуулаад. Тэгээд бас өнгө маш галддсан юм байна. За дүгнэхэд бол би үзгэн. За би бас үгүй гэж байна. Ирсэнд их баярлаа. За баярлаа. За. Ирээдүйн цагаан өмөрөгтөн эмч залуугийн хоолой бол уг нь сайхан задарсан байна гэх юм. Харин дуулах техник тусаж энэ удаа шүүгчдээс баяртай гэсэн үгийг сонслоо. Хүн ардынхаа эрүүл мэндийн манаал зогсгоор суралцж байгаа Канатынхаа сурдах хөтөлмөрт өндөр амжилт хүсье. Дараачийн оролцогчид болох Мөнх Баяр, Оюун Болт, Отхон Баатар нар ямар мэдээтэй гарч ирэх болоо? Цөчин мууцанд одоогор зөөгч хийж байна. Зөөгч хийж байна. Тийм. Сургууль сурдгуу. Түр сургууль сурж байгаа нь гарсан. Аа тийм. Шинэ бүр дүүрэж явж байгаа тийм. Аа за. Камертойд орох усан хамгийн том шалтгаан. Камертой шоунд оролцож өөрийгөө одоо үеийнхээ залуустай сорж өөрийнхөө одоо авиасыг нээх зорилготой оролцож байгаа. Наран мач байгаа юм л тийм бид. Аа хаалгаа байна шүү дээ. ерэн явах явна гэж ерэн боддیں۔ Тэглээч одоо бас сургуульд орно тэгээд цаашдаа ерэн тэр урлагаар л явна гэж боддیں шүү дээ۔
За чам та чам си камертай шаад үнсэл чад байла байла. Баяр би яаж хийх вэ? За баярлаа. Оо би тэмцээнд ялан чадна. Сайн уу? За сэтгэл ямар? Аа маш өндөрөө. Ямар харагдаж байна? Зарим хүмүүс бидний гэстэй аим шиг харагдаж байна л гэдэг. Дөрөв мангас шиг. Тийм байна уу? Гай гай гай. За за. Бид хамгийн аим харагдаж байна. Тэгээ гоё шүү дээ гоё. За. Чи ямар дуутай ирв? Би Sync хамтлагийн Doom-н гэдэг дуу тоглож байгаа. За. За, гоё зоригтой. Хэд дугаартай? 676 байх. 676 байх тийм. 40000 гэсэн нэг номхортл нэг гоё дуудаад өгчихлээ. Оюун яроо Doom-ын чи уйхан зүрхийг мэн зогтлоосаа Ариун эндэн сэтгэлийг минь асарм мөлтөл уйрах юм сонд яруу домин чи чод ингээ сэтгэлгээ чинь байна заа. Буу хүлээж авд сэтгэл зүгч чинь жаван байд юм. А чи яг дуучин хүн гэдгээр талаасаа бол шаардлага хангахгүй. Одоо яг өнтөр дууг ингээ гаргаа чөлөөтэй ингээ өөр юм болгоод тембр чи ингээ хүн чихэнд очиод Тэр талтай айгу муу заа юм. Яг шудрагаар хэлээд. Тийм учраас чи бол дуучин хүн бол биш. Маш гоё. Яг бид бүхний дэмждэг 40000-ын дуу хаяа сонсчдаг. Тэгээд одоо сүүлийн тоож рок бобогоо дэмждэг. Ийм гоё сонсогч бидний маш хэрэгтэй. Тийм учраас энэ удаад бол яг boy band-ийн гишүүн болох уу шаардлага хангахгүй. Би бол тэнцэхгүй гэж байна. За. Уучлаарай хаач тэнцэнгүй. За. Баярлалаа баяртай. Нефтрүүдгийн ерөнхий гэнцлөгч шопингийн гайхамшигтай Макс Молл. За ямар дуу вэ? Салаас төгөлчихсэн ба. Очононе. Комо нан чек аго сайго. Очононе. Комо нан на чого самё. Тарана на комо нэнгаро хане. 저런 말은 세상도 내보자 저기요! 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 몽골 사람! 몽골도 왜? 몽골도... 질문이 이거부터 올죠 자, 니차 한번 딕 좋을 거야 한도 자 한도, 니차 안 오는 거라는 게 돼? 네 네, 나도 하면 복들어 그 니차 한 장면 내가 어떤 게 좋을 거야 자 사익, 사닉 시계 도우선 시계 무회인 Аяархан ам дотроо өөртөө зориулдаг бол ахынд бид түр хэний ч амыг тэнцвэл боломжгүй болно. За. Саний дууснаас эрс тис ондоо зоригт хүүхдийн гал цогт тэр нэг сайхан мэдрэмжээрээ Монголд бол. Би чамайг хайрлаж харамлаад би сэтгэлээ чамдан зориулж гэнэн залуунаасаа Намрын авч шиг гэдгээр Гэгээ хүслээ цан он байж яванда Шүч, жо ханаатай уу мүү, тээ? Тий, хоолоо жоо. За, ойлголоо. Өөрмөцлээ, айгүй сонин биш дуулах юм. Айгүй хэцүү шүү. Наача аханд уу, чи энэ зүгээр миний л бодол. Чи солонгос дугаа яг солонгос хүн шиг бараг дуулж байна л да. За. Монгол дуу монгол хүн шиг дуулах хэвээр. Тэгээд Саний чи нэг хитрхи их нэг гадны дуу солонгосын дуу ч гэдэм үү гадны дуу өдөрөөгээд нэг өгчм дагаж ингэж гингсээр байгаад яг өөрөө өөрхөн дуу хоолойгоо оюун болтын дуу хоолойгоо бүр цааш нэгэ төгччих. Аха. Тэгэл би чамаас дуулчих чинь чаг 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 гэдэг байхгүй. За энэ удаад бол арай болоог юм заа. За. За. За амжлаа. За. Нэвтрүүлгийн нэгэн зэтгэгч Sound of Mongolia. За юу вэ? Сайн уу? Оройм энэ дахна. За. Хэд дугаартай лээ? 672 дугаартай Том Баатар байна. Том Баатар. За ахын дуу ямар дуутай ирсэн? Bruno Mars-ийн Just The Way You Are. За Монгол ямар дуу байна? Монгол уу? Э? Таны дуунаас нэг дуу. Ямар дуу вэ? Гэгэн дуу. За гэгэн дуу болчихдог уу? Энхэн үг гэж чамдаа хэлэх гэж яарсан гэвч
Инглээ яагаад гэдгийг зүрхээрээ хэлж хамдан би хамт хөдлөлцөд явхад зүрх минь тогтохгүй хорвоо дээр хамгийн жаналтай эрх хүн би болж хорхохоо хойдог газар чин үсэж гээд чиний хоолоо ёстой төмийн янзаар өөрчлөлтөн за одоо хоолоо ингээд 14-т 5-тай үед ингээд хоолоо жоохон өөрчлөлтөв хэвгүй одоо ингээд чиний одоо бага насны хоолоо руу том одоо насны хоолоо шилжих тэр акшн гэж байдаг хэвгүй тэрэн дээр явчихын заяа тэгэхээр энэ үедээ бити хамаагүй ингээд дуулаад хамаагүй ингээд битээ орилж харалж байгаа за тийм учраас наа чи одоо яг шилжтэй үечээс одоо шууд чамаа бид нэ аваад дуучин болол ингээд хүнд ингээд өдрө болон бэлсэн суулгыг наа болож аюу аюултай тийм учраас энэ удаад бол арай болоогүй за яах вэ за баярлалаа ханд ирсэнд шоонд тэнцсэнгөө за тэнцсэнгөө за баярлалаа үдэ энийг л гараад хинцэг өгдөгдөө тийм л гоё юм тийм үү хаа тийм үү хүзлэмрүүдлийн шиг нэг ч юм нийлэх юм байл дэжгээ ямар хэцүү юм зүгтүүлхээ өөр тэнцэл өөр тэнцэл нас итгэлээ 21 муу цаг зүндээ боломжлоо авч тээ за ямар санагдав уулын зүгүүл яг тийм юм биш шүүмж хэлсэн бол тэгээл тэнцэг зүгээр чи өөрөө бодвол тодтолд болсон юм зүгтээ яг тий самарсан л гэж байна оо самарсан юм тийм тэгэл манай залуучууд их юм сандарснаас болоод алдчихлаа шүү дээ. Тэгээ манай гадаад руу их сонсоор хааж байгаа сонирхолтой. Оо Монгол дуу сонсдог үстэй. Камертон сонсдог тийм хэлэхгүй. Би камертон танаар өөрсдөө ч сонсдог шүү дээ хэлэхгүйсэн. Харин тэгсэн чиг жин. Тэгч чилээ гэдэг тэгэл. Ари. Чи хэлдэл 17. 17 цаг төшөө боломж байна. Тэгээ өөр шоунд оролцсон шүү дээ. За яг юу нэр алдсан гэж бодчих юм чинь юу? Аа нэг жоох их хэлтэлцдэг гинэ энэ насан дээр. Аа. Тэгээ яг юуны хэлбэл ярьж байна? Дуун дээр дэше хатаж байгаа юм хэлсэн. Тэгээд бас чи нэрээ болох юм. За чамд төсөөл өөр шоунд сонжилт оруулах. Манай шоунд үнцээс чамд байна. Дуулах дуртай дуучин болох хүсэлтэй залуусын маань мөрөөдөл үүгээр дуусахгүй байхаа гэдэгт итгэлтэй байна. Энэ өдрийн шоуны хамгийн сүүлийн оролцогч Шинэ Монгол сургуулийн математикийн багш 668 дугаартай Батбаяр өөрийн ээлжээ хүлээсний эцэст тайзнаа гарч шалгалгуулалтанда орлоо. За, өөрөө чинь дэмжиж байгаа хүмүүс маш олон байгаа. Яа байна. Мэдчихэж байгаа юм шиг хүндиг өгөө. Аа, мэдээг хүмүүс байгалах. Тийм, камертон шоу өөрөөх нь үүдээс өнцгөө санаа. Асаа шоу. За, ямар дуу болох чинь? Камертоны миний л хайр. За. Хайртай юм байгаа, хайртай юм бодоод бол тийм үү? Хаан. Хаан байга. Хаан байга. За, замжилтс санаачлахгүй шүү камертаа надад. За. За яашаа. Аа. За. Ямар дуу дэрсэн? Миний л хайр. За, уншлаа. 668 гэсэн. Миний л хайр. Хинийхч биш миний л хайр бор байсан бол надаар асгаар шүнхэр байсан бол надаас үндин чи бид хоёрт бурхан өгсөн хайр чимэгвихэн инхрихэн миний л хайр миний шүтэн доглон шивний нүдэн домог дулан дурлий над чаргаад дула хайрчэн удан үнэнч дуусахгүй дуусах чүнгүй миний л хайр миний шүтэн миний л хайр дуусахгүй зарчмын үед сайхан болчих. Зарчмын үед. Жон чангараад ирэхээрээ л хамрлуугаа хийчихээ. Энд чинь айгүй хэцүү. Сүүлдээ ингээд дуусах гал ирэхээр хамар чинь бүр ингээд нөгөө нэг диффузер бүгүүх гэж чичирдэг шв. Хамар чинь тэгж жижиг шүү. Битний хамрлуугаа дуугаар оруулах гэж байцаа. Ер нь бол дэмий үед. Гуншаа олчих гэж. Дуулгад бол дуулж байна дуулж. Шинэ үе сургуулийн багш те. Тийм. Шинэ үе сургуулийн математикийн багш.
танаа сургуулийн одоо чиний шавнер, танаа сургуулийн хамт ажилладаг багш нар ч бүгдээрээ чамаг хараад бүгдээрээ сэтгэлээрээ дэмжиж байгаа яг одоо. Би бол ийм гоё дуулдаг багш гэдэг би чамд баярлж байна. Их гоё дуулдаг багш. Багшийн хувьд бол тэр сум математикийн багш ийм гоё дуулж байгаа хэрэг бүр гоё санагдчихэд. Тэгээд бас их залуухан сайхан багш шүү дээ. Хэдтэй юм бэ нас? 23. Харин тийм 23 та багш гэдэг чинь мундаг байж тээ. Дуулчин багш хэж болно шүү дээ. Байж болох мэтэл би ингээ гадаад ингээд над гадаад төрхий чи харахад яаж би охтууд юунд чинь болж дурлах болоо гэж бодож байгаа юм. Дурлах ч юм уу дуунд чи дуртай байх болоо гэж. Энд дээр би эргэлзэж байна. Хамгийн түрүүн Батбаярын хамгийн ихний фенүүд бол танаас сургуулийн сурагчид багш нар чинь бүгдээ чиний фен болох хаа. Би тэрэн дээр мэдхгүй. За за одоо хөг бол зөвхөр боллоо тий. Ямар ч юм тоолоо гэж бодо тэнцвүүлээ. За миний хувьд бол яг бүхмөө золиослоо дуучин болол явах хэмжээнд бол шаардлага хангахгүй. Тийм учраас би бол тэнцвүүлж яаж чадахгүй. Үгүй ээ гэж. За би ягаад тэнцвүүл би чамд тэнцвүүлэхгүй л тий. Яагаад тэнцвүүлэхгүй юм бэ гэхээр. Чиний урам зориг сэтгэл зүрхий чинь бодоод гэж болдгүй шоу байхгүй. Боддог шоу биш. Энэ бол Монгол улсын хэмжээнд сонсогдох, хүндлэгдэх биднээс илүү дуучин тийм хүмүүсийг л хайж байгаа. Тийм болохоор би чамайг тэнцвүүлж чадахгүй нэ. За тэнцсэн богё. Одоо тэгэхээр 2-2. 2 хүн тэнцээд 2 хүн тэнцэхгүй гэсэн тэнцсэн тохиолдолд, санал тэнцсэн тохиолдолд хамтгийн ахлагч болж шийдэх гэсэн шиг байна. Юу л явуулчаасаа гэсэн бодол байгаад байна. Гэ чи дуугаа бол хангалттай үзүүлсэн. Би бол тэнцэшээсэй гэж бодож байгаа байхгүй юу? А одоо ганагийн хэлдээ яг тийм байхгүй. Биднээс илүү дуулдаг дуучин гарч ирээсэй л гэж бид нар бодож байгаа. Үй үйдээ. Камертоноос мундаг ингээл одоо тий. Ямар гоё бой байнд вэ? Ингээл харахаар одоо шүлэл чи ингээд математикаа багшаа болоод урлагийн ажил чи аюу цаг нар гоо ажил гэж ажил. Бүх юма золиослоод ингээд хоолоор явна гэхээр тийм амжилт авчрах хоолоо харагдахгүй сонсогдохгүй байна. Тийм учраас би зүгээр эртхэн ажиллаа бодё л гэсэн тийм байдлаа хандаад байна л та. За, боо. За, тэгээд ямар дуу юм дараагийн дуу чи? Би бол дуу дуулуулаад явах хэрэггүй гэж бодож байна. 4 цагийн зорлог. Яг тэр унгийн дуу бол нэг юм шүү дээ. Тэгэхээр чи хоолоогоо чиний хоолонд ир чинь бол нэг эргэлцэхгүй байгаа шүү дээ. Бид дөрөв дөрөвлөө. За хоёр дахь шатны чи харья заяа. За хоёр дахь шатнд харья. За. Заяа. За тэгвэл камерта хоёр шоунда тавтай морил. За тэгэхээр бой банд хамтлагт юм математикийн багшийн имижтэй байж болохгүй. Болохгүй. Чи бол одоо өөрөө чи өөрчилж үзсэн. Яг тэнцэхгүй дээр л үсттэй. Хоёр дахь шатнд бид нэг оруулж гин. Чи жоохон өөрчлөөд өөртлөөс нь те урлагийн хүн ямар байж болох вэ? Одоо жоохон багш имижээ жоохон төр орхиод. Тэгээ тавиад ороод ирцээ. Хичээлээсээ тараад ороод ирвээ. Гой кул кул багш байж болно шүү дээ бас те. За окей. За. За. За тийм ч манай математик юм багш. За. Шамнис юм байж шамнир дээр надад харагч юм. Максмо. Э Максмо. Э хоёрдугаар шатны тэнцэх. Тэнцэн ирэх юм бичээ. Тэ? Хоёрдугаар шатнд маш сайн бэлтгэлтэй орно тийм үү? Шүүгч нарыг үжээ. Шүүгч нарыг ихэд харьяалагч хоёрдугаар шат. Харин гэж байна. За түүний одоо хэвээр харуул. Тэ? Хэмнэн хиний үг хэмбэ гэдэг харуул. Гоё дуулдаг багштай юм байна. За үзэгчдийн үг заач. Юу гэж амламаар хоёрдугаар шатнд. За хоёрдугаар шатнд чадхарын сайн нүрийг дээрэлж. За. Хамс хоёрдугаар шатнд үзтээ. Математикийн залуухан багш маань тэмцэж маргааш олон олон сурагчдаа баяртай мэдээг дуулахар боллоо. Сургууль хүмүүжүүлэх их үйлсэд мөн соёл урлагийн салбарт өндрөөс өндөр амжилт гарган гялтаж явахыг хүсэж байна. Иймхүү 760 гаруй эрч хүчээр дүүрэн залуусын дундаас өнөөдөр Билгүүн, Балжиниум, Батбаяр нар тэнцлээ гэсэн мэдээг өвөртлөн харьлаа. Урдах зүрх сэтгэлээ зориулах гэсэн 15-25 насны оролцогчтой Тамирдаа шоуны 1-р сард амжилттайгаар үргэлжлүүлсээр байна. Мэдээж тунгалахгүй нэгдүгээр шатмаар өндөрлөг төлөв. Аа харин дараагийн шатмаар энэс илүү өндөр даваанууд хүлээж байгаа гэдэг тэнцэн оролцогчтой хэлхэн зүйтэй болов уу гэж бодож байна. Тэгвэл яг хаа тэр үед өсөлтөө улам ширүүлж
ирээдүйн шилдэг шил бой бэнд хамтлагийн дүрэн гишүүн хин байх болоо гэсэн бодол улам илүү үзэгдэл төрөх байх. Зөвхөн та энэ бүгдийг Камилтай хоёр шоунаас бүтээн авч үзэх боломжтой юм. Камилтай хоёр шоуны иргэн тойрогт сонирхолтой мэдээлэл олон хүчтэй гэр зургуудыг үзэж та бүхэн Камилтай хоёр шоуны апиосны вебсайт олох www.camilton2-ыг имэн гэсэн сайтаас бүтээн авч үзэх боломжтой юм. Мөн давхар Facebook дээрээс мэдээлэл авах боломжтой. Ингээд та бүхэндээ мөн Camilton 2-тэй хамт байсан залуусын анхны брэнд B2 шопинг хийх гайхалтай Max Mall Sound of Mongolia-д бүгдэнд нь баярлан талархсан хэлхэн зүйтэй болов. Ингээд үзэгчтэй тогтсон цагтаа эргээд уулзлаа. Баярлалаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгсч Sound of Mongolia. Залуусын анхны брэнд B2 шопинг хийх гайхамшигтай Max Mall.